Төмс өнөөдөр хурлдлаа. Энэ хурлаас цэсэрлэг сургуулийн хичээлийг 9-р сарын 1-ний хүртэлөө орохгүй байх шийдвэрийг гаргалаа. Мөн маргааш ирээнээс 50 иргэнийг эх оронд нь авчирхаар боллоо. Ирээндээ Монгол Улсын 50 иргэн 3-р сарын 25-наас хойш эх орондоо ирэх хүсэлт гаргажээ. 4-р сарын 10-нд бүгд найрамдах Хятад ард улсын Өвөр Монголын өөртөө засах орны онцгой комисс суралцаж Монгол Улсын иргэдийг хилээрээ нэвтрүүлэх шийдвэр гаргасныг гадаад харилцааны сайд зөвхөтөөр хэлж байна. Ингээ маргааш өглөө энэ 50 иргэнээ одоо татаж авахаар ирээн замын үд бомтоор татаж авахаар шийд гаргаад байна. Яг өнөөдрийн байдлаар 7888 иргэн Монголдо буцаж ирье гэдэг хүсэлтэ гаргацсан байж байна. Тэгээд энтэй холбогдуулаад мэдээж бид нар эрсдлээ маш нарийн тооцж байна. Одоо энд карантины орон зай маань чөлөөлөгдөж хэр их гарч байна. Эмлэх твцэн хүмүүс маань хэр эдгэж сайжирч гарч байна. Энэ юмнуудаа бид нар тооцчиж дараагийнхаа нислэгүүдийг хуваарийг гарганаа. COVID-19 халдварын дархалттай холбогдуулан дэлхийн 190 гаруй улс боловсролын байгууллагынхаа үйл ажиллагааг түр зогсоогоод байна. Улсын онцгой комиссийн хурлаар цэцэрлэг, ерөнхий боловсролын сургууль, ихтэй сургууль боловсролын байгууллагын үйл ажиллагааг 9-р сарын 1-нд хүртэл танхимаар оруулахгүй байх шийдвэрт хүрчээ. Тиймээс 6-р сарын 1-нд хүртэл захимаар хичээл үргэлжлэн энэ жил хүүхдүүд анг үлрэхгүй. 2-р улирлын дүнгээр нь жилийн эцсийн дүнг тооцож гаргах юм байна. Эсэлтийн ерөнхий шалгалтын хугацаа хуваарийг 7 сарын 2-ноос 5-ны өдрүүдтэй зохион байгуулад онцгой комиссийн хуралд бол өмнө нь танилцуулсан 7 сарын 8-9-ний өдрүүдэд цахимаар ихтэй сургуулиуд эсэлтэ авахын ажлыг бол зохион байгуулна гэсэн. Энэ хугацаа бол одоогийн байдлаар бол хэвээрээ энэ жил бол улаан шугамын асуудал бол байхгүй. Маш өндөр төлбөртэй зарим сургуулиуд эцэгчүүдийнхээ дунд санал асуулгууд ид явуулж байгаа юм байна. Яамны барьж байгаа байр сууруулаа нэгэнт одоо гичээл сургалтынхаа үйл ажиллагааг явуулж байгаа гэж үзэж байгаа бол тэр эцэгчүүдтэйгээ эцгийнхаа зөвлөлтөд ярьж сургууль эцэгчүүдийн хоорондын гэрээгээрээ энэ асуудлаа зохицуулаад явах нь зүйтэй гэдэг ийм байр суурьтай байгаа. Өндөржүүлсэн бэлэн байдлын энэ үед хорооны хэсгийн байцаагчид олон нийтийн цагдаагаар ажиллана. Нийслэлээс 1500 хэсгийн байцаагчийг сургалтанд хамруулсан Улаанбаатар хотын хэмжээнд 1700 олон нийтийн цагдаа ажиллахаар болжээ. Олон нийтийн газар ёс зүйгүй, дэг журамгүй үйлдэл гаргасан иргэдэд санам зөвлөгөө өгөх, хуулийн дагуу хариуцлага тооцох ийм ажлуудыг хийх юм байна маа. Нэгдүгээрт нь. За хоёрдугаарт нь ариутгал халдвар гүйцэтгэлийн ажил хийгдэж байгаа. Гуравдугаар сарын дундаас эхлээ 4-р сарын өнөөдрийн өдрийн хүртэл нийт 8645 км урт газарт автомашинаар бид ариутгал халдвар гүйцэтгэлт хийгдсэн. За цаашлаад энэ ариутгал халдвар гүйцэтгэлийн ажлууд бас үргэлжлээд явна. Үргэлжлээд явахдаа гэр хорооллын айл өрхүүдийн ил задгаа нойл нийтдээ 170 мянган нойл бий. Энэ нойлуудыг ариутгал халдвар гүйцэтгэлийн ажил эхнээсээ хийгдээд явж байна. Улсын онцгой комиссийн хурлаар автомашиныг дугаарын тэгш сонгоогоор явуулах шийдвэр гараагүй, аль болох иргэдийн төвлөрөл үүсэхгүй байх ёстой учраас одоо ийм хязгаарлалт хийхгүй гэдгийг хотын дарга хэлж байна. Гэхдээ гарцаагүй нөхцөл байдал үүсвэл асуудлыг дахин ярилцах юм байна.